Бидний аяллаа дараагийн цаг бол дэглий цагааны бэлд орших, хоноглох газар маань байгаа юм аа. Цагаан хоогоос бид нар хөдлөж явсаар дэглий цагааны бэлд шөнийн 1 цаг 30 минутын үед бол ирсэн. Ирээд майхнаа засаад хоноод өглөө эрт босцоосоо. Үнэхээр өглөө эрт босоод ирэхэд бол дэглий цагаан бол үнэхээр сүртэй сайхан харагдж байсан. Бидний доонсон газрын эсрэг талын уулны хад нураг дотор хэсэг янгир ямаа явж байгааг бол харсан. Бид нар энгийнүүдээр итгэл дурангаар бол тэр янгир ямааг бол хайгаад олохгүй байсан. За нутг иргэд бол шууд хараад тэнд явж байгааг бид нар зааж өгсөний дагуу камерыг тавьж бичиж эхэлсэн. Эхлээд болох гэж нэлээд цаг алдсан. Ингээ камераараа татаж бичлэг хийснийг та бүдэд хүргэж байна. Бол 1962 онд дэглий цагаанлаа авирж байгаад осолцсон уулчин оператор чинь Явуу хүүгийн гэгээн дурсгал зориулж босгосон чулуун хөшөө байсан. Осоод бас цай хоол болох зуур хоорондоо үзэр тоглолцоос ингээд хожигдсан баг дэглий цагааны тухай дууг дуулж байна. За үүний дараагаар бид нар дэглий цагааны ёроол руу төргөний голын их рүү буцаасаа. Энд дэр нь хэдгээр ирж байна. 3 тал ирж байна вэ? 3 тал юу? Аа. Чигтэр явсан газар үлдэх анхудаа. Анхудаага. Аа. Тэм болоод энд байнг үстэй. Энд дэр ирнэ улны явж байна. Бамжин бас сайн мэднэ. Их олон хэдгээр ирж байна үү? Энд дулж минь тооргоо. 360 градусаар хийсэн бичлэгийг та бүдэд хүргэж байна.